Сая одоо үсээс суулгая. Гэж Клеопатра шиг болгоо ичих үү юу? Цэцэр явгаа шиг болгоо ичих юм. Сая нэг үсчгээс гараад ирсэн чинь яна мум явж байна, мум явж байна гэд би бүр бодлоо. Чи тэр би ямар бие маарлаар ороод чинь явж байгаа юм шүү чинь. Айгуу бол Клеопатраг нь хэлж чадахгүй байсан юм байлгүй. Маргааш гадаад явах гэдэг юм. Зориу дээр ингэ чолк молк зүү харагдчих واخхой. Гадаадынхаа ёо ямар амар монгол хүүхэн бэ. Охиндоо бас нэг хөөрхөн хөглөлтөй хийлэгчлээ. Ам ам нь хөөрхөн хөдлөх юм аа. Ястан хөөрхөн сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг мэдчихлээ. Яасан цод цод хийсэн хүү вэ? Энэ хөөрхөн хүүгээс чинь нэг юм асуучдаг юм билүү? Энэ хорвоогийн хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэйг хэлж өгөөч. Та биш яана. Ингэхүйдээ. Та биш. Ээжээ. Хүй миний Юу хийж байгаа? Сайн уу? Хийлэгдсэн юм уу? Ээж нь охиндоо хийлэгчлээ. Баярлалаа ээжээ. Хөөрхөн болсон бөгөөд. Хөөрхөн бэ? Миний охин маргааш урлагийнхаа үзлэгт лав төрүүлнэ. Ээжээ намайг урлагийн үзлэгт оруулахаа болцсон. Хэн? Багш. Яалаа гэж. Нөгөө эмээгийн зааж өгсөн шүлгийг уншсан чи шоолоод ах юм намайг. Шүнжэнгөөл эмээтэйгээ нэмээгээ ч унтуулахгүй бэлдээ биз. Харин тийм. Аль сод содох юм. Юу гэж байгаа юм? Бямбаг бямбаг квакэндээ бямбгаар тоглох гойхондээ. Хөөе юу вэ? Яасан юм? Баг бямбаг вахт яасан. Эмээ зааж өгсөн шүү. Яана эмээ нөгөө Баруун аймгийн аялгаар заадаг үгүй юу? Бямбаг бямбаг вахт яах вэ чинь? Бөмбөг бөмбөг хөөрхөндөө бөмбөгөөр тоглох гойхондоо. Эмээгээ тэгэхээр эмээ дэвтгийн уурлаарай. Эмээ настай хүн гомдсон шүү. Эмээгээ асуухаар нь бямбаг бямбаг, багшигаа асуухаар бөмбөг бөмбөг. За. Ээж нь бас яг чиний насан дээр сургуулийн урлагийн эзлэгт ороод заал дөрвөн хүүхдүүдийн нүдийг орой дээр нь гаргаж ил. Ямар шүлэг? Миний хэн сурга уншина гэдэг чинь ариуна гэж би ч гарч ирээд минаа хэн сурга мэгмаа хатсан зурстаа мянган конье дундаас гэлүү. Хүүхдүүд юу вэ юу вэ гэж. Тэгээ ээж нь уншуулчих заалгачихгүй юу? Энэ Монгол улсад чинь аюул олон ястангууд үндэстэнгүүд байдаг байхгүй юу? Казак, Бурят, Дөрвүүд, Урянхай зөндөө. Ойлголоо ээжээ. Тэдний буруу гэж юу байх вэ? Миний охин ээж хоёроо гадаад нэг 7 хоноод иртэл эмээгийн дээр байж шүү. За. За. Зориг нь хүргээд өгнө. За ээжээ. За, за манай орцоогоор өхөө. За орё. Ой, за та сайн уу? Ямар ч За сайн уу? За сайн уу? За сайн уу? Сайн уу? За сайн уу? Адтай залуучууд бүсгүй чийч. Яасан? Яасан? Захирал хэлж чинь маргааш байгууллагаараа Аа. амралтан явна. Оо. Хаашаа явах вэ? Чи таал Яна жилийн өмнө ирээ яваад ирээд очиж шоп мопи солиоруулсан штэ ирээ яваа ирээ гоё штэ. Юу ирээ орж доош орох юм. Тий. Амар. Үл одоо чи хэдүүлээ бажуурд яваа булан булгаа солиороод ирлээ. Манжуур цаашаа. Амралт гэдэг чинь амралт чинь Монголд байдаг юм уу? Гадаад бол гадаашаа явна шүү дээ. Амралт гэдэг ах чинь тий. Амралтад явах юм уу? Ямар гоё юм бэ? Хаашаа гэж бодож байна. Туулгын ирэг дээр магшарах юм уу? Ямар Юу вэ? Энийг туул дээр авч нэг боодогт орчих гэсэн. Хаашаа явах вэ? Хол хол сэтгэж. Өсөө хол явах юм уу? Ямар гоё юм бэ? Ямар гоё хол явах юм шүү дээ. Зурагийн гол ирэг дээр магшарах уу? Яана чамд горхох боодгоноос өөр өшөө хол. А бүр хол уу? Тий. Хорхогноос өөр юм уу? Тий. Тэгвэл ямар гоё юм бэ? Хөвсгөл талаар ирэг дээр сангин цааш харъя. Юу вэ? Орхиж явна шүү. За. Халуун орон. Аа. Далайн эрэг. Хөө за. Илсэн пляж, наран шарлаг, Невида арал. Невида гэж хаана байдیں۔ Хөвсгөлөөс хол авах. За орё тийм. Хизээ явах юм бэ? Хизээ. Маргааш билетүүд бүгд бичигдсэн. Өглөө 8 цагт буян тухайгийн онгоцны бодолтой. Ямар гоё юм бэ? Хурдан. Ой, ой. Юу тэр Невида арал дээр чи магшаач болох уу? За тэнэгтэй гараа чи. Аа. Өөр нэмхэн гоё хувц сонор авч яваар бидний горхогны чулуу авчаарай. Яа тийм яаж тэр арыг аваа явчихнах уу? Энэ магадгүй хүн шүү. Нэг л их уусан, идсэн, жаргасан. Би мөр захиралтай их баярлалаа тагаш. Миний муу ханыг цуг авч явна. Ханиа за. Сонсвоо хамт авч явах нь шүү дээ чинь. Одоо бурханыгаа авч хаяа захирлынхаа зургийг тавь. Ястаа тэг хангина. Ерөөсө нэг байгууллагын хоёр хүнийг ихнэр нөхөр хоёрыг хоёуланг гин аа. Үлдээгээд явж болно шүү. Болно шүү дээ. Нэг нь ээлжтэй явах гэж болно шүү дээ. Бас аа. Миний хайрыг аюу магтчихлээ. Ариун болдын байгууллагын бүхэл хүнд хүчээр ажлыг муу бүхэл юм хийн чи. Тэгж байгаа шүү дээ. Ямар сайнда манай байгууллага намайг Парисын дархийн сүмийн нөгөө Галимутатай зүүрлж ийс намайг чинь. Галимута. Тий. Тэгвэл намайг юу гэж вэ? Эсмералда. Эсмералда багтаа чам дулаа. Ёстой гоё. Гол нь сахирч тэгсэн шүү. Чамайг хүүхнүүдэд дагаад намайг ирчүүдээ дагаад яваарай гэсэн. Тэгэхээр ямар ч гэсэн хоёулаа тэгээд нэг ажиллаа хоёулаа нэг хуваарилаа. Захирлыг яг хэлснээр би бас эднээсээ бас арай аяах ах их чинь. Тэгэлгүй яа. Яна. Нүшээ яасан газар вэ? Нүшээ юу ирээд ирээд цаашаадгүй ёо. Ёо, одоо на ирэнэ болооч тээ оги. Би гадагшаа газар ирээ гарч утсан байхгүй юу? Тэгээ гадаад хэр ирэнэ зүтээд чи юу ирээд хөө? Инхээр залуучууд энэ харсан уу? Харсан. Би хаан яасан юм бэ? Зүгээр нэдрүүлгээ, нэдрүүлэх нь. Намайг өчтөр нэг залуу эргүүлээ. Нэг хөөрхөн эрхлээд юм ярьж байгаад эргээ авч чи манай хэд гэж нэг юм элсэд хөлж ирсэн гэсэн дээр гараад өцөө. Наач бууж байгаа манай гурав. Хүүш. Ямар гоё хувц өмссөн. Та ба юу шинэ жил орсон юм шиг хүрээд ирсэн бэ? Хим мэдээ моё агчил дар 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 дурдаа яв цудаа яв гэд. Яна хүүш. Тэр өрөөд байсан годон гутал арай таних юм шиг үстэй. Миний шүү дээ. Хүүш яг ч. Хүй тэр лоодчихсан уу? Миний. Па. Энэ ингэдэг энэ халуун оронд чинь дээшээ доош хөлөрөхөөр жин гэдэг өвч авдаг гэж. Оройд годон гутал өмсөд яваад байгаа шүү дээ. Яа. Хүй. Хүй. Аюу гоё мэдээ тий. Өнөөдөр энэ арабын баян шахь өөрийнхөө хувийн ус онгоцон дээр хүүхнүүдийн пари хийх гэж. За $5,000 такстай. Тэгээ яах юм мөнгө байхгүй шүү дээ. Биш хүүхнүүдэд үнэгүй гэж. Манайхаа ажилласан бэ? Оо та нар чи казино явчихсан санаа хэлээд байсан тийм ээ. Тэр үгүй дими казино гэдэг чинь ерөөс хүний мөнгийг аваад хов хоосон болгоод гаргадаг газар баг. Тэгэлгүй маань ямар бадаа яах юм. Одоо тэгээ яах юм? $100 аваад үлдсэн бол аяттай юу одоо тэгээ. Яс байхгүй энэ нийтдээ чинь тэгэл хамаг мөнгөө тавиад туусан тэгэл байхгүй алдчихлаа. Надыг муушгаар хожихгүй байж та нар казино хожих гэж юу яриад байгаа юм? Аа. Хохин. Та нар хожигдсон учраас буудалдаа өнч. За бид гурав парид орлоо. Юм $5,000 такстай бид гуравт үнэгүй хүүхнүүд, данк хүүхнүүдийн шоу. Шоу харахгүй юу? Урилга нь энэ баян шэхийн нэр нь айгүй гурт. Өф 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 өф. Адас өф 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 гинэ. Баян хүн чи ийм чи бид яваа явчихлаа яах вэ? Дандаа хүүхнүүд. Тэр онгоцон дээр болно явлаа. Хой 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 хой. Э та нар өө. Ханьж бол нөхрөө хадирч бол мөрөө ямар хөгийн юм бэ? Би хэлсэн шүү дээ. $100 аваад үлдсэн бол одоо эдгээр царай алдахгүй тэгээ сайхан голын ирэг дээр сайхан аа нэг пэми уусан шээ байж талаа ирэг дээр байж хэвчээ байсан. Одоо яах юм бэ? Одоо яах вэ? Одоо хөөе тэгтээ нэг мэрэгэн санаа. За ямар санаа байна? Онгоц руу очие орё. Яа тэр нөгөө юм ингээд татцсан нөгөө зангуу байдаг шүү дээ. Тинчтэй. Тэр зангуугаар нь дээшээ сайхан авираар татагтаад яваад очие. Болоо арабын шаах юм бол зөндөө хамгаалалттай байгаа тэр чинь. Бас нэрээ тийм ээ. Ой дахиад мэрэгэн санаа. Санаа на ёстой гоё. Ингээд хэдүүлээ хүүхнүүдэд зориулсан гэсэн юм чи. Хүүхнүүдийг хувцснаас өмсөөд нэг эмгсэлэг болоод яваад очие. Яа тий тэгэл тэр сайхан гоё өсгөөчүүд энэ цаанаад байдаг юм уу? Хэдүүлээ сайхан идэж ууж байгаа да. За бити нүрээ дараа ийм дандаа жоох хөгч иччих. Ямар матын тэгэл орчих л доо. За зүгээр зөв идэж уугаад гарын хэдүүлээ. Явцгаа. Явъя. Явъя. Яна. Ямар гоё газар вэ? Октода бүжигдэрээ. Яна. Яагаад байгаа юм бэ? Гидс чи үсэт байгаа юм уу? Бүжиглэж. Хүүшээ ингэж бүжиглээд тахтай яг гидс чи үсэж байгаа юм шиг ёо. Энэ чи гидсхний гөрүүлдэх хөдөлгөөний бүжиг аахгүй. Яна. Яа тийм бэ? Намайг ямар Монгол гэж мэдх юм шиг. Энэ нэг тэнийг хужаа ямар муухай бүжиглэх гэж бодсон. Яна. Ямар. Үгүй за тэр яах вэ? Уух юм амар үнэтэй юм биш үү? Гурал мөнгө ч авахгүй яах юм? Би данхад юм хийгээд аваад орсон. Хүүшээ гэхдээ октодо надад нэг гоё арга байдаг шүү дээ. Монгол гэж зүгээр таксгүй бааранд ороод ерөөсөө юу захиалахгүй. Тэгээд зүгээр зогсоод үсээргүүтэй манардаа. Юм захиалаад уусан ч манард толгоогоо эргүүлсэн ч манар. Ашигтай байхгүй. Яна энэ муу юм уу? Мөө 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 зүгээр ороод Тийм бэ. Орчоочтой юм маягтай тэгсэн ороод. Яна. Хамаагүй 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 та. Аа ямар бас яа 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 яа. Нэг л яваад ороод харуу тавгаас тийм өгчлээ. Одоо идэж уух юм руу очие заяа. За тэгэхээр өнөөдөр манай арабын нэгдсэн улсаас ирсэн манай арабын шахын маань төрсөн өдөр болж байна. Энэ төрсөн өдөртэй холбогдуулаад энд хүрэлцэн ирсэн бүсгүйчүүдийн дунд бүжгийн тэмцээн зарлаж байна. Ялагч нь Алтан Улмайн эзэн болно. Бүжгийн тэмцээн эхэллээ. Яа ямар бэлэр. Бүжиг. Йоо, чамаа харцтуу дадсан юм шиг боллоо. Ханя. Яаж ч гуруулаа яваад ороод ирлээ шүү дээ. Яана баригдахгүй юм. За хайгуу. Хүчтэй. Бисээдэ. За баярлалаа. Ингээд өнөөдөр энэ хүн манай бүжгийн тэмцээний маань ядагчаар энэхүү энэ цагуулаа бикини төгсгөл шалгарт баяр хүргэе. Алтан Улмайн эзэн боллоо. Ирээ ёсоофия. Яна ямар Алтан Бүжиг. Яах вэ? За хуваалцсан шүү хамт олдороо ирсэн. Оо хөөхөө. Чи голдон шоколад биш үү? Йоо, тийм билүү дээ. Голдон шоколад гэж шүү дээ. Их өгдгөө хөдөлгөөд үсээс гэсэрсэн илүү нэг голдом алдаг өгдөгтэй яа. Биш дээ чи. Тэр мэдээж ойлгомжтой шүү дээ. Чи Ямар гоё бүжиг. яана. Яач вэ? Чи огийн энэ ч яаж ардгнаад байгаа. Одоо яач вэ? Их бүжиглж бүжиглээ. Яах вэ? Чи залуу хүүхдүүд сайхан бүжигдгээр дагаад хөгжлөө шүү дээ. Юу зүрх Чи надыг дэмжиж болдгүй юм. Яасан? Юу яах гэж. Өчигдөр намайг зураг авахулъя гэдэг хад авахулахгүй байсан. Тэгээд хүүхдүүд селфи авахул гэж. Тэгээд цуг авахулаа өөр яац юм. Чи намайг ерөөсө голдог шүү дээ. Чи өмсөө авч өгсөн хувцас хаа. Чи боёстой. Чи намайг тариа муутай таран дотор дандаа тэгж боддог. Яалаа гэж юм ханигаа тэгж бодох юм Би бэ? чамайг ихтэй хэлчихье заяа. За. Чи ер нь нэг хэлчих. Чи намайг энэ амьдралдаа ер нь кино театрт кино тоглож үзсэн түүх байна уу? Бага. За хэл. Тэр энэ хараа ойсог таах гэж байгаа юм шиг хараа. 92 онд ард кино театр Тонголдон гэдэг кино үзсэн хоёулаа. За хэлье шүү. Харин аа. 25 жилийн өмнө Тэ. тэр хонголдоо тоглосон залуу чи одоо тэтгэвртэй гарсан байна. За яах вэ? Хань минь. Чи намайг нэг ресторан тагуулаад орсон удаа байж. За за одоо явж хоол унд идээ л ресторанд орж ирсэн шүү дээ. 96 онд 100 дугаар дэлгүүр Солонгын ресторан. Одоо тэр 100 дугаар дэлгүүр чинь зүү гэд бар болцсон байна. За юу. За миний ам бити ингэж бити. Би мэдээ чамайг. Чи надыг би шийдсэн. Тэр хүлээн авалтын заал руу нөрөө хөөе. Би шийдсэн. Юу гэж юм бэ? За тэгж амиа орж болохгүй шүү чи. Одоо би өөрөө чинь огийн энжи хоёрт орхиод амь хордлоо те. Чи шийдсэн гэ талаа руу алхах чинь шүү дээ. Юу гэж ойлгох юм наадах. Чи ангид унгэд сонсч. Аа. Би Монголд бунгуудаа гол сайхны хагалгаанд орлоо. За тэгж болохгүй ханиа. Би чамаас гуйж юм. Ер нь орно. Үгүй нөхөр чинь зөвшөөрөөгүй болох юм уу? Үгүй дээ ханиа. Hello. Гол сайхны мэдсэлийн энд сонсч. Аа цаг байгаа байгаа. Хоо. Болно. Сайн байна. Нямхан дэмжтэй уулзсан. Хүүшээ найзаа. Аа хизээсэн би чи. Үе. Яач вэ? Ямар атаахмар юм бэ? Аа энэ үү? Найз нь 7 хоногийн өмнө хэлсэн. Танай юмд юу одоо ингэж хийж гинүү? Тийш би чамд хэлсэн шүү дээ. Хийлэг гэж. Ямар гоё юм бэ? Би шийдсэн. Тийм үү? Даруй бодод хэлсэн. За. Би яг өөрийнхөө соруулмаар байвал соруулаад өөрийгөө хөрөөдүүлмээр байвал хөрөөдүүл. Яа гэсэн. Сайн Ингэж биш. байна уу? Бага бага ороод минь найз уулзцаа юу? Би уулзаа. Намайг орчих гэрээ. За тгий тгий. Яна бадарсан чи. Яач вэ? Миний өгцөх хөх хоёр урсчлаа. Чи яаж авах юм бэ? Хүүе. Тэр найзтайгаа 5 хоноод өглөөс ирээд харсан чи арай ийм болчлоо. Оо, би чамд хэлсэн штэ. 3 сар гамаа сайн бариа гэж хэлсэн штэ. Манай эмч бөөм хийж өгсөн болохоос чамд ямар хариу хийгээд өгсөн юм уу? Өгцөг хийж өгсөн болохоос булчин хийгээд өгсөн юм уу? 3 сар гамаа сайн бариад халуун хүүсэн харшуулж болохгүй гэж хэлсэн штэ. Хайрын сайхан өгцөг мөөмөг юм чи яагаа вэ? Ороод эмчтэй уулзчих заа юу? Уучлаарай. Нэг юм асуух танаас сая Нэг юм ягаан дайшинттай бүсгүй орсон уу юу? Аа, мис тусалд орсон шүү дээ. Юу гэж юм бэ? Чи ар гэрээс нөхөр сүлдэрнэ гэж байна шүү дээ. Чи ар гэрээс нь А өөрөө нөхөр нь тий? За юу сүртэй юм? Юу Эхнэр чинь мис тусалд орчих юм бол чамд гоё юм биш үү? Юу гэсэн үг юм бэ? Чи би бас нөхөр нь байна. Би бас зөвшөөрдөг. Аа, мая. Хүний амь настай Чи холбоотой. одоо намайг харалтаа. Аа. Би өмнө намайг ямар байсан гэж бодсон. Ямар байсан гэж. Мис тусал хэлгээд ийм болсон. Үгүй нэг аа яа яа юу вэ чи? Тэгэхээр эхнэр чинь Энэ чи нөгөө реклам байлгүй дээ чи. аа. За, за, за. Уучлаарай би хантайгаа уулзах гэдэг. За, удахгүй гараад ирнэ, хүлээж Та нэг аваарай. дуудаад өгчөөрөө надад. За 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 болоо. За ямар ч юм хантайгаа Их баярлалаа. Танах ямар гоё үйлчилгээтэй лээ. Баярлалаа. Яаж ч байгаа бэ? Йой. Яаж ч байгаа бэ? Үй. Яагаад ч байгаа бэ? Яаж бэ гоё болсон байгаа ч дээ. Зүгээр байсан хүн штэ. Хүүш. Ханиа хайраа. Юу ханиа вэ хөөе? 10 жилийн анги алтаа байна хөөе. Танихгүй байгаа юм уу? Алтаа. Ямар сонир Йоо. Тааш нэг харсан царай байсан юм юу? Йоо. Оо бо хань минь нэг мантууны дорож ирсгээ ичүүл гэж бодлоо. Юу яриад байт юм бэ? За за уучлаарай. Гоё болсон байгаа. Яста яста болсон бэ? Наад нь өөр имлэг цаг авсан тийшээ явахгүй. За, за, тэгээ, тэг, тэг. Дараа гоё тухтаа таарай. За, тэг, тэг, тэг. Наад гоё хിവэрэл байгаа. Яста яста хിവэрэл байна хөөе. За, за. Яана чи одоо юугаа засуулсан юм бэ тэгээ чи. За за тэгээд сайхан болж байгаа юм байна. Эхнэр чинь бэлэн болсон. Бэлэн болсон. Ийм хурдан уу? Хараа. За болоо. Хараа. Ямар хурдан. Чи чи ямар гоё болчихоо. Чигагч нь. Гайхалтай гоё байна. Баг гуравны нэг нь болсон юм биш үү? Чамтайгаа уулзах ямар хүлээ вэ? Одоо гэртээ яриа хоёлаа. Юу юу яриад байгаа юм бэ? Танай эхнэр чинь манай эмзгийн нүүр царай болсон. Харин юу яасан юм бэ? Харин нөгөө нэг металд орох гэсэн чинь мөнгө байхгүй. Тэгэхээр эдний рекламд нь тоосно гэж тохирсон юм аа. 7 хоног болсон заяа. Реклам. Тийм, миний харин 7 хоногийн дараа хүрээд ирээрэй заяа. Үгүй, үгүй. Хоёлоо сайхан амьдрнаа хараа. Үгүй, юу? Үгүй ажил үзээрэй байна. Нэрээ одоо мөнгө цас муутай. Ийм сайхан болж байгаа юм чи нилээлэх мөнгө хэрэгтэй болоо илгүй. За юу яа ингэж бодол зогсохоор нэг хандаа нэг хоолтой хийж авчиръя. Явах минь. Энэ өдрөөс хойш 7 хоногийн дараа Байна уу? Гол сайхны мис усны юм сонсож байна. Аа за та одоо яг хүрээд ирэхгүй юу? Ой уучлаарай. Ой эмэгтэй. Би танай үүдэн дээр 7 хонлоо. Би хантайгаа нэг уулзчих болох уу болохгүй Та юу? чи одоо ямар ядаргаатай Хоол вэ? ундны мөнгө аваад тэгэл байхгүй. Үгүй эхнэр чинь ямар ч завгүй рекламны зурганд орж ийнэ гэж би Үгүй ядаж шийдвэр хоол юм нь оруул та нар. Мөнгө өгч мөнгө өгч гэхэд тэгэл уулзуулахгүй хайшаа би Ямар та нар. ядаргаатай юм бэ? Эхнэр чинь завгүй байгаа гэж. За би танахыг би хилдэг газар хэлнэ заяа. Үгүй ээ. Бас энэ чи бас хүний ирэх гэж юм байх шүү. Та ямар амар юм бэ? За одохгүй нэг минутын дараа уулзаарай заяа. Ямар хайшаа юм бэ чи? Дотор хоол унд идж байгаа мөнгө өгч гин тэргээд тань ижилтэйгээ уулзаад гарын хоол ундаа өгөөд нэг уулзаад Хүүши. яасан. Чи ч одоо ямар ядаргаатай их дуудуулдаг юм бэ? Би завгүй штэ. Би рекламд олж байна. Ажилтай байна. Үгүй хөөе гэр орондоо харъя л доо юу. Юу гэр орондоо харих? Би тэр гэр хороолт чи очмааргүй байна заяа. Би сайхан амьдрмаар байна. Надад хоёр өрөө байр аваад өч. Тэгвэл би очлоо. Чи чи тэрийг гал голомт үз. Би одоо өөрчлөгдсөн. Би сайхан амьдрмаар байна заяа. Гэхдээ ядаж чи нэг унах унаа аваад ирэх юм бол би чамайг дагаад явна штэ. Тэгэл байж байгаа тариа гэсэн харал та чи. 7 хоногийн дотор ямар амар хөгшөрсөн юм бэ? Чи үгээ бодож ирээрэй. Ер нь чи ийм байгаагүй шүү. Би өөрчлөгдсөн. Урт чи ямар байлаа? Урт нь их сайхан сэтгэлд одоо тэгэд хайш нэг нүүр ам би хаагаас асуусан юм байгаа үз. Тэгэхэд чи арай ч тий чи айлгүй өөр болоод энэ ямар чиний сэтгэл зүрхийг засшаагүй үстэй чи. Би хааг чи зассан байж болно. Тэгэхэд чи чи ийм л байсан штэ. Чи чи ийм байсан одоо яаж чадах юм? Одоо нэг өөр болсон гачин гачин зан гаргаад гэр орноо голоо тийм л муухай штэ чи. Байдгаараа бай чи ийм байсан штэ. Чи ийм байсан одоо нэг ийм юу вэ чи? Хүчий чи Би байна. хүчий чи. Хайраа би байна. Үгүй тэгээд үгүй энэ Энэ эмэгтэй энэ эмнэлгийн гол сайхны эмч бас сэтгэл зүйн эмч юм бэ. Сайн байна уу та? Би юу л да танай эхнэрт зөвлөгөө өгсөн юм аа. Амьдралын зөвлөгөө. үгүй тэгээд чи чинь 7 хоног Тий. Баярлалаа миний дүү. Хоёр даад жаал хүсье. тэгээд 7 хоног чи чи яаж Энэ эмчийн зөвлөгөө нь цуухгүй юу? За. Би бас витамин, витамин туслах хийлгэлээ. Ёстой нэг 20 хортол юм ойлголоо. Уул нь сайхан болт юм байна. Надад каталогуудыг үзүүлээд алийг сонгохыг гэж би нэг л зүйл надаас асуулаа. Таныг ингээд гоо сайхнаа хийлгэхэд нөхөр чинь зөвшөөрч байгаа мó гин. Үгүй зөвшөөрөхгүй. Би хэлсэн. Зөв нөхөр ёстой дургуй гаг. Тэгвэл гэд миний толгойг би нэг л зүйлийг ойлголоо. Би өөрчлөгдөд яах юм бэ? Тийш тийш. Би чам дээр ингээд л ирсэн ш. Тийш ер нь ингээд анхна. Би Тийм биз тийш. надад энэ хорвоо дээр чи минь байхад л болоо. Тэгэлгүй надаа ч гэсэн. Би ороод нэг гарын хэсэг зурдаг юм да. Зурчаад гараад бушуухан хари. За тэгээ тэг. Чамда хайртай шүү. Хурдлаарай. Ээ тэгээ миний ханыг миний нүдээр харддаг ч болоосай. Хорвоогийн зовлон жаргалыг хоёулаа хамт туулнаа. Замд нь юу ч тохиолдсон анхны хайр, анхны харц, анхны сэтгэл хэвээрээ шүү гэдгийг чи минь ноцоллоо. Би чамаагаа насан туршдаа анх яаж хайрлсан тэрэн шигэ хайрлаад дууснаа ханаа.